Хай. За хүү халуурсан. Тэгээ өнөөдөр цэцэрлэгтээ яваагүй. Багшаасан чөлөө авцсан. Яасан бэ гэхэлэр яг 12 сарын 31-нд цэцэрлэг дээр нарах хэмжээ зохиогдоод тэгэд гадаанаа нүг идэх юм хүмүүгүүд исэн. Тэгээ тэр үе жоохон даарцсан ялччихгүй. Тэгээд цаашаа бид хоёр мопед унаад нүг дэлгүүрлээ явахад урдаас нь ингээд салхилаад би уг нь амаа хааж яв битгий юм яриад амлуугаа салхи оруулаад тэгээд хэлсэн л дээ. Тэгэл жоохон хүүхдэмчин тэгэл димижэл зараагаал бахан хүүтэн агаар цалгицсан юм шиг ба. Тэгэд оройдоо нус гойж гот ингээд хэлсэн найтагаад тэгчээд өөрөө нөө би хүлээ халуусан дүрмээр байна гэд тэдээс аахгүй юу. Манай хүүхд юу н ханаа дүрхээ ингээ өөрөө мэдчихээрээ хүлээ халуусан дүрийгээд идэв. Тэгэд яг бид нэр он гаргачихсан болохоор за миний хүү зүгээр оймс давхарлаа өмсчихөө. Тэгээд өнөөдөр зүгээр амтцгаая гэдэг. Тэгээ онтолцсон байхгүй юу. Тэгээ яг 1 сарын 1-ээс өглөөнөөс нь тэгсэн чи яалтчгүй яг ханиадны шинж тэмдэгтэй болсон бисэн. Хамарнаас нь нус гойжвол тэгэл ганц нэг ханиалгаал. Үгүй тэгээд би хоолойг нь үзэж чадаагүй юм. Яг ингээд хилээрээ нөө хоолоо таглчаад тэгээ хилийн дарахаар өөдөөс ойгоод исэн байхгүй юу. Гэхдээ угаасаа тэгэл хоолой нүцсэн нь баг ойлгомжтой шах байсан. Тэгээд таавтайгаа хамт гадар явж байгаад орой орж ирсэн. Тэгэд хөлийн бас халуусан дүрчээ. Тэгэд унтсан чинь унтчих үедээ ингээд жоохон тухгүй наашин цаашаа хөрвөөд исэн байхгүй юу. Тэгээд би температурыг үзсэн чинь 37 гарсан байсан. Тэгээд яг бүлээрч эхэлж байгаа байхгүй юу. Хүүгээ маань ингийн температур ер нь 36 гарантай л энийг өндөр байдаггүй юм. Тэгэд би яана халуурч эхлэхэндээ маргааш цэцэрлэгт нь явуулахгүй гэж магадгүй дээ гэдгсэн чинь өглөөнөө басаад температурыг нүцсэн чинь 37.5. Тэгэд өөрөө бүр нэлээд сул байцсан ямааргүй байна гэсэн ингээд би ингээд нэлээд нурмайцсан. Тэгэнгүүт нь багшаасан чөлөө аваад тэгэд өнөөдөр одоо ингээд гэртээ юу ч гэсэн харъя. Тэгээд бүлээ ус уугаад эмээ уугаад өөрөө халуун буугаад ер нь нэгэрчүүл тун зүгээр. Тэгээд халуун өсөөд 38.5 болчвол ер нь эмнэлэгүүд дагуулж авахгүй болохгүй. Уг нь би л хийц реакцлаад идгээс биш 5 настай хүүхэд ер нь жилдээ 6-аас доош удаа ханаа төрөх халуурах бол хэвэн үзэгдэл гэж үздэг. Гэтэ би хүүгээ ингээд халуурч малуурахаар амар хүндэр хүлээгээд авчт юм аа. Ер нь сэтгэл санаа айгу докторгүй болол нөхөртөөгөө бол заавал ингээд муудчихдаг за. Чи л ажилласаа ханиадны вирус авчирлаа. Чи л хүүгээ гадуур авч гарахдаа дулаан хувцалсангүй энэ гээл. Ер нь айгу хачин болчдөг. Тэгээд эрүүл ухаан орохоор яг өөрийгөө хэтрүүлснийг мэдтiin. Ялгаагүй л надтай адилхан хүүхдэд санаа зовж байгаа. Өвдөж байгаа ийм хүний чинь заавал нэмж өвтгөж яах ч гэдгийг. За оройдоо хүмүүс 38.5 хүртэл халуурсан. Тэгээд эмнэлэг авд ирлээ. Айгу уулын чигээрээ унтчвал айгу л халуунтай айгу тухгүй унтна. Эртхэн эмнэлэг бараа те. Эмч үзлэг хийгээд цусны шинжилгээний хариунаас хэлж гин бактери вирусын гаралтай ханиад байна, хоолой өгсөн байна. Томуу хатгааны шинж алга гинэ. Тэгээ сая эмч үзсэн чинь 39.2 градус байна. Тийм чи эмчжүүлж авахаас гадна тусал хийлгээ. Халуураад 24 цаг болцсон болохоор ер нь тусал хийлгчий гэж эмчилгээ ярьлаа. Тэгэхгүй л нэг хүүхэд халуурчаар баас нь хатаад идэв шүү дээ. Тэгээ дахиад гизэн өвдөх болчиход идэг. Тийм болохоор тусал хийлгчүүл зүгээр. Эмчилгээний нийт төлбөр одоо энэ чинь улсын эмнэлэг шүү дээ. Тэгээд 200 орчим мянган төгрөг болсон. Эмчийн үзэлэг нь 35 мянган төгрөг үүдээ. Тэгээд цусны шинжилгээ болохоор бас 35 мянга орчим. Тэгэд эм нэг 80 мянган төгрөгийн тавсан. Тэгээд тусал хийлгэхээр чинь нэг 60 орчим мянган мó. Эмнэлэгт ер нь ханиадтай хүүхдүүд их байна уу? Угаасаа энэ үе чинь энэ үйлрэл чинь би чинь нэлээ хамгийн сэрэг хүн болдог үе нь. Угаасаа хүүхдүүд аягүй ханиад төрдөг үе нэ. За хүүгийн халуун буучиж ингээ харьцгаая. За бай бай.